Бизнес үүрэг нэвтрүүлэг энэ удаа хэдхэн хоногийн өмнө Монголын мэдээлэл технологийн салбараас анхны IPO гаргасан iTools компани үүсгэн байгуулагч Адил Бишийн Батамрыг онцолж ярилцлаа. iTools компани Дархан хотод дата центрийн парк барих төсөл дээрээ 1.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт босгох зорилготой байсан ч 3 дахин их захиалга авч 2 дахь арилжаа нэгдсэн эхний өдрүүдэд хувьцааны үнэлгээ 2-оос 3 дахин өссөн амжилттай арилжаалагдаж байна. Ажлынхаа хажуугаар веб хөгжүүлэлт хийж, цалингаа цуглуулan авсан нэг серверээ хөгжүүлж явсаар одоогийн iTools компаниа байгуулж байжээ. Ингээд түүний IPO гаргасан туршлага, дата мэдээллийн үнцний талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Хуур Music Group-ийн үүсгэн байгуулагч Дүлман дахь Бууч компани захирал Чулуун Загнаар технологийн инновац бизнест ямар боломжийг бий болгож байгаа, мэдээлэл технологийн компаниуд олон улсын зах зээл хэрхэн амжилттай гарч болох вэ сэдвээр ярилцах болно. За сайн байна уу Батамир захирлаа. Урилга хүлээн авч ярилцах болсон баярлалаа. За баярлалаа. Ажил амжилттай байгаа юм. Ажил амжилттай байгаа. Хоёр дахь зах зээлийн арилжаа нээгдээд 2 хонсон явц нь ямар хөө байна? Ер нь маш сайн байна. Эрэлттэй, авах захиалга маш олон болгож нөгөө хүмүүс маань урт хугацаанд хадгалсан сонирхолтой бас илүү сайнаар харж байгаа учраас өсөлттэй. Манай хөрөнгөний бирж чи өөрөө нөгөө нэг тухайн өдрийн арилжааны өсөлтийг 15% дээр хязгаарлалтай. Тэгээ өчигдөр 15% өслөө. Өнөөдөр бас сая 15% өсөлттэй байж байна. Тэгээ үндсэндээ 100 төгрөгнөөс гээд тооцох юм бол 32 25% өсөлттэйгээр явж байна да. Ерөнхийдөө амжилттай. Монголын хөрөнгөний биржийн түүхэнд хамгийн өндөр арилжаатай, хамгийн сайн хувьцаа аваа тийм ээ. Тий, яг олон хөрөнгө оруулагч оролцсон. Тэгээд бас 3 дахин их захиалга авсан. Маш сайн. Тэгээд эрэлт бол маш өндөр байна. Хүмүүсийн нөгөө мэдээллийн технологид бас нэг илүү хитэгдэг юм те, энд бас илүү ирээдүйн сайнаар хардаг болсон байна л да. Зах зээл мэдээллийн технологийн компанид итгэх маш том итгэл боллоо гэж хараад байгаа шүү дээ. Тий, манай салбарын хувьд их онцлогтой. Одоо юу гэдэг хөрөнгөний зах зээлийн хувьд шинэ мэдээллийн технологийн компани байгаагүй. Одоо энэ бол ингээд шинэлэгтэй. Дэлхийн зах зээл дээр бол байсан. Одоо энэ үзэгдэл 20 жилийн өмнө маш эрчимтэй явагдаад ингээд одоо ч гэсэн явагдаж байгаа. Манай Монголын мэдээлэл технологийн компаниудын салбарт наваад үзэх юм бол бас нээлттэй компани байдаг байсан. Одоо бас анхных нь боллоо. Тэгэхээр бас нэлээд шинэлэг үйл явдал одоо өрнөд юм л та. За хоёлаа суугаад тогтоод идэг ингээд. За. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр Монголын мэдээлэл технологийн компаниас анхдагч болж анхны IPO гаргасан компанийг онцолж ярилцж байгаадаа баяртай байна. Одоо хувьцааны арилжааны идэвхтэй үе байгаа болохоос их ажил ихтэй байгаа тийм ээ? Тий, яг манай хувьцаа маань хөрөнгөний бирж дээр бол одоо нэг анхдагч гэдэг нь яг IT-ийн салбартай шүү дээ. Анхдагч гэдэг утгаараа маш их эрэлттэй байлаа. Бид нар бол ер нь эрэлттэй байхыг нь бол төсөөлж байсан, бас ингээд судалгаа хийгээд үздэг. Гэхдээ бол бүр тэрнээс хамаагүй илүү байлаа л да. Одоо жишээлбэл 1074 одоо хөрөнгө оруулагч захиалга өгөө. Тэр нөгөө хийсэн захиалга бид 1.3 тэрбум босгоно гэжсэн шүү дээ. Нөгөө маань 3.9 тэрбум төгрөг болоод өөрөөр хэлбэл 3 дахин их захиалга аваад. Тэгээ маш их идэвхтэй байна. Өчигдөр 15% өсөлттэй байлаа. Өчигдөр гэдэг чинь 11 сарын 16 тийм ээ. Манай нэвтрүүлэгч бас 10 хоногийн дараа гарна. 2 дахь арилжаа эхлээд 1 хоногийн дотор 15% өсөлттэй. Одоо тэр амжилттай үзүүлэлт. Монголын хөрөнгөний бирж дээр хамгийн амжилттай IPO тийм ээ. Ер нь бол тэгэж үзээд байгаа. Одоо биржийн ч тэр хүмүүс маань ч тэр. Тэгээ өнөөдөр 2 дахь өдөр нь одоо ингээд арилжаа маань хаагдах болж байна. Тэгээ дахиад 15 өссөн байна. Жалуу зүйлд бас анхдагч болж хийнэ гэдэг чинь бол маш олон бэлтгэл ажлыг хангаж зах зээлээ өөрөө бэлтгэж өгч байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэрийг бол одоо iTools компани маш их олон бас л багагүй хугацаанд бэлтэж энэ ажлуудыг амжилттай эхэлж байгаа баг. 2 жил ерөнхийдөө бид нэр бэлтлээ. Тэгээд яг уу манай Монголын хөрөнгөний зах зээлч дээр манай нөгөө нэг хөрөнгө оруулагчид ч тэр ерөнхийдөө яг энэс өмнө бол
нэлээд тийм уламжлалт хандлагаар бизнесийг үнэлдэг. Уламжлалт хандлагаар гэдэг маань яг хөрөнгөн дээр суурилдаг гэх юм уу тийм яг юуг нь үнэлэх үү гэдэг. Тэгвэл харин ч одоо айтуулста тоног төхөөрөмжтэй газартай бас ингээд объекттэй гэдэг утгаараа үнэлгээ арай дээр гарч байгаа. Тэрнээс биш яг програм хангамжийн компаниуд бол одоо төрүүлээд цэвэр програм хангамжийн компани IPO хийнэ гэж хэцүү байхгүй. Яагаад гэвэл тэднэрт бол програм хангамжийн компаниудад яг тэр хөрөнгө гэхээр юм байхгүй. Дандаа тэр оюуны бүтээл, оюуны өмчлөлөө тэгтэл нөгөө оюуны бүтээлийг үнэлэх үнэлэмж байна одоохондоо бас сайн хөгжиж байна. Харин яг энэ хувьцааны захиалга 3 дахин өсөхөд юу нөлөөлсөн бэ гэж би яг асуух гал сууж илаа. Юу нөлөөлсөн бэ? Зах зээл үнэхээр ийм эрэлттэй бэлтгэгдсэн байна уу? Цаг үеийн онож хөрөнгөний зах зээлийн хувьд бол 2016 оны тэр 1 сард Монгол шуудан гарснаас хойш одоо 2 жил IPO хийгдсэнгүй байж байна. Хэдэн жил бас эдийн засаг яг хөрөнгөний зах зээлийн хувьд бол бас нэлээд юм идэвхтэй биш байсан. Энэ жил нэлээд идэвхэж байгаа үе таарж байна. Тэгээ технологийн компани анхны IPO гэдэг утгаараа их харагдаж байна. Тэгээ айтуулсан бас нөгөө шинэ гаргаж байгаа бүтээгдэхүүн бол болон борлуулалтын орлогын өсөлт. Одоо жишээ нь өмнөх 6 жилийн хугацаанд борлуулалтын орлого яг жил болгон 2 дахин өсөлттэй явж байгаа. Мэдээж уул уурхайн компани ч юм уу барилгын компанитай харьцуулбал бага байна. Гэхдээ өсөх маш их ирээдүй харагдаж байгаа гэдэг утгаар нь эрэлт бас өндөр байх шиг байна. Бид нар бол тэгж дүгнэж байна. Тэгээд үүнээс гадна нөгөө манай хийж байгаа IPO хийхэд бол ямар нэг төсөл хэрэгтэй тийм. Тэгэхээр манай төсөл маань өөрөө яг одоо бидний монголчуудын Монголын нийт бизнесийн хамгийн тэр чухал зүйлийг нь одоо хөндөж байгаа гэх юм да. Өөрөөр хэлбэл Монголд маш их хэмжээний мэдээлэл одоо хүмүүс нь төвлөрсөн байгаа шүү дээ Улаанбаатар тийм. Үүнээс гадна хүмүүсэд байгаа бизнес төвлөрсөн бизнесийн тэр хамгийн үн цэнтэй гэдэг дата маань Улаанбаатарт өөрөө төвлөрчөөд бид нэр өөрсдөө маш их рисктэй болсон байна. Дата хамгийн үн цэнтэй хөрөнгөөр бид нэр Улаанбаатарын тэнийг сагсанд бүгдийг хийчихээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр эрсдлийн өөр бүсэд очиж дата төв байгуулах зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр энэ төсөл маань өөрөө бас нэлээд ирээдүйтэй хүмүүст харагдаж байгаа шүү. Тийм учраас зүгээр айтуулсан хувьд ингээ гарч байгаа нь нэгдүгээр цаг үеийн нэг сайхан дарлаа. Хоёрдугаарт бас бизнес нь яг тэр уламжлалт болон шинэ тэр яг цэвэр нөгөө програмын компаниудыг яг энэ бас дунд нь байж чадвараар хэлбэл хайтайгаа шилжилт хийх боломжийг олгосон бас нэг ийм компани байгаа таарчлаа. За тэгээд нөгөө нийгмийн гэх юм уу зах зээлийн яг нэг тийм сайхан эрэлт нь бас ингээд таарлаа. Ер нь анх IPO гаргая, хувьцаа гаргая, нээлттэй компани болъё гэсэн шийдвэрийг яаж гаргаж ирсэн бэ? Хөрөнгө оруулалтын өөр их усруудыг судалж үзчихсэн. Яг энэ бүгдийг л үзсэн л дээ. Одоо манай чинь байгуулагдаад ингээд нэг хэсэг яваад яг нэг бид нар өөрсдийнхөө эхлээ хөрөнгө оруулалтаар нэг хэсэг явж байгаа шүү дээ. Тэгээд яг тэр хөрөнгө оруулалт маань зогсоо за одоо тэгвэл дараагийнхаа шатанд гарья. Тэгээд дараагийн шатанд гарангууд чинь мэдээж зээл одоо бусад бүх юмнуудыг үзэн. Тэгвэл нөгөө нэг дата төвийг байгуулах хангалттай их хэмжээний зээл аавна гэж яг IT компанид бол бас хэцүү байхгүй юу? Тэгвэл энэ хөрөнгөний зах зээлээрээс хөрөнгө босох боломж байна. Энэ маань эргүүлээд маш их өгөөжтэй байх боломжтой байна. Бизнес төслөө энэ дээр бүх рискийг нь тооцоод, ашгийг нь тооцоод боломжтой гэснийхэн дараа хөрөнгөний зах зээл дээр гаргая гэдэг үтсэн л дээ. Зүгээр анхны санаа бол өөр одоо нөгөө 2007-9 оны үед нөгөө нэг төрж ирсэн шүү дээ. Ер нь датаны үнц нь бизнест яаж нөлөөлөх юм бэ? Датаны үнц нь юу юм бэ? Бизнестэй энэ датаны үнцнийг яаж ашиглах боломжтой вэ? Бизнес өөрөө одоо ашигтай байх хэрэгтэй тийм тодорхой хэмжээний ашигыг бий болгохтой. Тэгээд тэр ашигаа аль болох бага зардлаар хийж байж нөгөө үйл ажиллагаа маань илүү идэвхтэй хурдтай явж аж энэ ашигыг бий болгодог. Тэгвэл энэ ашигыг бий болгохын тулд хүмүүс нэгэнт өөрийнхөө бий болгосон датагаа ашиглаж тэрийг хэрэглэж ухаж анализ хийж тэн дээрээсээ шинэ шийдвэрээ гаргаад чухал шийдвэрүүдийг гаргаад бизнесээ хөгжүүлдэг. Тэр энэ хөгжлийг хамгийн үр ашигтай хамгийн үнэн бодиттой хийж өгдөг юм нь өөрөө дата. Тэгэхээр тэр дата гэдэг дотор ч маш их юм байгаа шүү дээ. Тэр харилцагчийн мэдээлэл, бүтээгдэхүүний мэдээлэл, өнгөрсөн хугацааны түүх, ирээдүйн төлөвлөгөө, санхүүгийн мэдээлэл, харилцагчийн үйлчлэл тэр бүх юмнууд ч л өөрөө тэр электрон хэлбэрээр бичээд өгүүлчихэд байгаа. Тэгэхээр бүгдийг нийлүүлээд ерөнхийдөө дата. Энэ бол бидний үнц юм гэсэн үг. Тэр компаниуд бол үйл ажиллагаагаа автоматжуулж байна. Тэгэхээр дата мэдээлэл бол үүсэж байна. Энэ дата мэдээллийг харин одоо үн цэнтэй байна, бизнестэй ашиглая гэсэн энэ ойлголт, энэ талын мэдлэг ер нь манай компаниудад хэр зэрэг байгаа бол яг одоо бол мэдээж энэ л үл ингээд явж байгаа. Дэлхийд бол энэ нэлээд эртнээс ингээд нэлээд сайн хөгжиж явчихсан. Тэгвэл Монголын хувьд бол бид нэр зүгээр нөгөө
үйл ажиллагааныхаа автоматжуулалт энийг маш сайн хийгээл энэний хүрээнд датанууд бий болоод л энийгээ гол нь бид нэр одоо ашиглах хэрэгтэй. Тэр ашиглахын тулд энэ чинь өөрөө ашиглахаар өөр үнцийг орчин. Үнцийг оронгууд нөгөөхөө сайн газар хадгалах хэрэгтэй ч гэдэм юм. Яг энэ өгөгдөл дататай холбоотой одоо мэдлэг тэр боловсрол гэх юм уу энэ зүйл маань яг бизнесийнхэнд маань яг бас хангалттай сайн байна гэж бид нар бол харахгүй л байгаа. Тэгэхээр бид нэр энэ тал дээр маш их ярьж байгаа хэрэглэгчээ бэлтгэх энэ дээр ингээд сургах энэ үнцнийг ойлгох энийг ашиглаад цаашаа бизнесийн ямар боломжууд бий болох тухай бас маш их ярьдаг болж эхэлж байна л да. Үзэгчдэд маань бас илүү ойлгомжтой байх үүднээс дата центр гэдгийг товчхон тайлбарлаад өгөхгүй юу? Дата центрийн үйлчилгээ буюу сервер байршуулах гэж байгааг. Энд чинь яг зүгээр энгийнээр бол одоо нэг сервер гэдэг байгаа чинь компьютер шүү дээ. Тэр компьютерийг л өндөр хүчин чадалтай компьютерийн нэг маш сайн орчинд өөрөөр хэлбэл унтраад иж болохгүй шүү дээ. Тэндээс ч хүн юм авч байгаа. Тэгэхээр маш сайн орчин, сайн цахилгаантай, сайн хөргөлттэй тийм орчинд л байрлуулдаг үйлчлээ. Одоо энгийнээр хэлэх юм бол том хаард байгаа л гэж ойлгож болох байх тийм. Тийм гэж ойлгож. Том нэг компьютераар тэнд авч тавьчихвал нэг унтардгүй болчихно гэсэн санаа. Дата төв надад хэрэггүй юм шиг санагдчих болно тийм. Гэхдээ тэр хүн компьютер дээр суугаад ньюс цэг юм байна гэдээ ороод үзэхэд л тэр iTunes-ээр үйлчлүүлж байгаа байхгүй юу. Ямар нэгэн төрөвчөнд бидэрт баахан хөнгөлтийн картууд байж байдаг шүү дээ. Тэр хөнгөлтийн картыг та одоо тухайн бүтээг байгууллагаар хэрэгэлсэн л бол одоо өөрөөр хэлбэл жишээлбэл одоо нөгөө TIS Petroleum гэдэг одоо нөгөө бас нэлээд нөгөө өсөлттэй явж байгаа бас энэ шатуунд компани байгаа шүү дээ. Тэр энэ компанийн хөнгөлтийн картны систем нь одоо ч манай дээр бас байрлаж. Өөрөөр хэлбэл тэр шатуунд өгөөрэй станц дээр хүн картад зурхад л бас л iTunes-ээр үйлчлүүлж байгаа жишээтэй. Тэгэхээр хүн болгон л өдөртөө бол iTunes-тэй жишээлбэл 3 удаа дунджаар ямар нэг байдлаар холбогдсон байна. Тийм. Харин бүр дашрамдан дурд боломж олдсон дээр гэдэг шиг тийм. Одоо яг ингээд манад дээр хэрэгэлдэг өөрөөр хэлбэл дотоодынхоо энэ бид нар чинь бас нэг үндэсний бүтээгдэхүүн үйлдвэрлэхээ оролдоод байна шүү дээ. Тэгэхээр энийг хэрэгэлдэг бас харилцагч компаниуд бас баялж талархаж явдаг одоо хэрэглэхгүй яах вэ? Тэгвэл яагаад бас дата центрийнхаа паркийг Дархан хотод байгуулах болсон бэ? Улаанбаатараас манайхан чи ер нь жоохон ингээд энэ дээр төвлөрөх дуртай шүү дээ. Энэ дээр ингээд бөөгнөд байж байгаа дуртай. IPO хийгээд нөгөө 200 км-ийн цаана байгуулах болов. Би чинь танилцуулга ингээд хийгээд баг 20 хоногийн турш өргөн бизнес танилцуулга хийсэн. Хамгийн түгээмэл асуулт надад ч юм баггүй юу? Бизнесний төвлөрчээд байхад тэнд очиж юу хийх гэдэг. Зардлын нэмэр юм биш хоол гэх тийм. Тэгвэл одоо хэрвээ дарханд юм хийхгүй бол бизнес ч өөрөө рисктэй болчиход байгаа. Жишээлбэл Шинэ Зеландад 2 удаа газар хөдлсөн 11 онд. Тэгэхээр 6,000 бизнес дампуурч байгаа. Зөвхөн дата хөөхөөс болоод. Тэгтэл 3,000 хүн ажилгүй болдог. Хүмүүс бол одоо юу гэдэг бид нар бодохдоо нэг бизнесээс ядаж нэг хүн байх хэрэгтэй. Тэгвэл 6,000 хүн ажилгүй болох хэрэгтэй шүү дээ. Хүмүүс бол эргээд ажилд ороод явцгаа болдог. Бизнес сэргийж чаддаг. Ерөөсөө л энэ дата центрийн рискээс болж тийм ээ. Эрсдэлээс болж тийм. Бид нэр одоо энэ датаныхаа рискийг багасгаад өөр газарт нэг хувьлаад хийх ёстой гэдэг маань хамгийн чухал байна. Нэгдүгээр, хоёрдугаарт зөвөр олон улсын одоо нэг технологийн томоохон компаниудын одоо технологи Монголд нутагшуулах бид нэр бас шаардлага байгаа шүү дээ. Юм болгоныг ингээд технологийн тэр үйлчлэгийг импортлоод байж болохгүй. Технологийн Монголд нутагшуулаад Монгол дотроо тэр өгөгдөл дата интернетийн урсгалаа эргүүлдэг болох хэрэгтэй. Тэгэнгүүт нөгөө гадны томоохон компаниуд заавал олон улсын тийм шаардлага хангасан стандартын сертификаттай байх хэрэгтэй гэдэг шаардлага тавьдаг. 3 буюу 4-р зэрэглэлийн 3-4 нь хамгийн сайн байхгүй, нэг нь хамгийн муу. Тэгвэл манайд 3-р зэрэглэл яг сертификат авсан дата центр бас байдаг. Тэгэхээр энэ маань өөрөө бий болох юм бол бид нэр тэр технологиг нутагшуулах, эргээд тэрийг ашиглаад экспорт хийх, өгөгдөл дата хадгалах тийм маш их боломж байна. Стандартын шаардлагаараа тэгээд газар зүйн хувьд, байршлын хувьд бас аюулгүй байдлаа бодсон ч одоо 200 км-ээс хол зайтай байж байгаа. Одоо бид нэг давтшгүй хүчин зүйл гэж ярьдаг шүү дээ. Тэр давтшгүй хүчин зүйл одоо газар хөдлөлт, цалин шуурга, өвчин, алтурт өвчин юу гэдгийг тэр болгон маань хамгийн бага ер нь 180-200 км-ийн зайд нөгөө риск нь байхгүй боллоо гэж үздэг. Тэгвэл Улаанбаатараас 200 км-ийн цаана хамгийн ойрхон зайд хамгийн сайн дэд бүтцтэй газар гэвэл Дарханаас юу сонголт одоохондоо бид нарт хаалгалаа л да. Дата центрийн парк нь хизээ ашиглалтанд орох төлөвлөгөөтэй байгаа лээ. 18 оны 1-р удирдлагч шүү дээ. Жил ч хүрэхгүй хугацааны дараа юу тийм хурдна. Одоо ерөөсөө энэ модулаар бол энэ модулаар дата центрийг ерөөсөө давуу талд хэрэг.
нэгдүгээр одоо хөрөнгийг маш их хэмнэдэг. Хөрөнгө оруулалтын зардлыг өөрөөр хэлбэл уламжлалт дата төвийг барихад хамгийн бага одоо бол 2 дугаар зэрэглэл буюу доороос 2 дугаар зэрэглэлийн дата төвийг барихад хамгийн бага 2.5 сая доллар зарцуулдаг бол модуляр дата төвч өөрөө нэг ширхгийнх нэг юм контейнерын дата төгсөв шүү дээ. 3-аас 4 дугаар зэрэглэлийн хамгийн сайн зэрэглэлд тооцогдно. Тэгсэн мөртлөө өөрийнх нь зардал нь саяын зардлаас 10-аас 20 дахин хямдхан байх боломжтой. Энэ үлгэр жишээ болж байж одоо манай мэдээллийн технологи манай араас ингээ IPO хийгдээд явах компаниуд зөндөө байгаа шүү дээ. Энэ компаниудад энэ бас үлгэр жишээ болох хэрэгтэй л та. Одоо iTools компани маань яг дата центрийнхаа үйлчилгээгээр хичнээн хэрэглэгчдийн мэдээллийг төвлөрүүлчих гэсэн байгаа юм. Сервер дээр дотоодын 4,000 харилцагч байгаа. Гадаадын нэг 200 орчим харилцагч байгаа. 200 орчим гэдэг чинь бас баггүй та хоёр. Тэр нөгөө цахилгаан холбооны ч юм уу сүлжээний компаниуд одоо манай iTools хүртэл бас нэг гадны серверүүд дээр бас түрээсэлж авч байгаад нөгөө тэндээс Монгол руу хандлт хэрэгэнд туршдаг байхгүй. Дандаа тийм зорилгоор их хвчлэн ажилладаг. Тэр 4,000 гаруй харилцагчдаа ойролцоогоор 8,000 бүтээгдэхүүн одоо яг идэвхтэй борлуулсан байгаа юм үйлчлэгээ үзүүлж байгаа гэсэн. Нэг харилцагч дундаж 2 бүтээгдэхүүн авдаг. Одоо ингээ экспорт гэхэр манайхан чинь ноолуур хардаг, уулуурхаан бүтээгдэхүүнээ хардаг. Гэтэл iTools компани бол аль хэдийн мэдээлэл технологийн импортыг экспортыг хийгээд эхэлчихжээ. Экспортыг хийж байна, тийм ээ. Парка байгуулчвал энэ экспортноос хэд дахин өсөх боломжтой байна. Одоо бол манай iTools маань нийт вебсайтынхаа зах зээлийн бүх Монгол вебсайтын гэвэл 20% орчмыг нь хангаж байгаа. Тэрэн дотроос яг Монголд байршиж байгаа гэдэг үзвэл тэрний 50% манай дээр байж байна. Тэгвэл энэ 20% дээр нь бодоход хэрвээ энэ 20% одоо манай үзүүлж байгаа бүтээгдэхүүнүүдийг яг гадны вебсайт дээр нөгөө дата центрүүдийн үзүүлэлтийг жишгүүнээр бодох юм бол 1 сая орчим долларын импортыг оруулдаг байхгүй. Тэгэхээр манайх байхгүйсэн бол хүмүүс 1 сая доллар гадаашаа төлнө гэсэн. Тэгэхээр хэрвээ iTools 100% нэг эдэг болёо гэх юм бол 5 сая долларын импортыг жил болгон орлох боломжтой гэсэн үг. Цаашлах юм бол экспорт гэдэг нь биднэрт энэ дата центрийн үйлчилгээ гэдгийг экспортлох, клауд суурьтай дэд бүтцийг түрээслүүлэх гэдэг чинь бас нэг экспортын үйлчилгээ байхгүй. Энийг хийх бүр маш их боломж байгаа. Яагаад гэвэл өгдөл өөрөө дата үн цэнтэй байдаг болсон учраас одоо улс орнууд эрсдлийн өөр бүсийг байнга хайчдаг. Нөгөө Монгол улс юугаар онцлог юм бэ гэдгийг харах хэрэгтэй шүү дээ. Ямар нэг экспортаж Монгол улс газрын баялагын сайтаар хэрэгээ экспортлж байна. Хамгаалал аж ахуйтай ноолуураа экспортлж байна гэдэг юм ингээд биднэрт даваа тал. Тэгвэл биднэрт өөр ямар технологийн хувьд ямар даваа тал вэ гэдгийг харах хэрэгтэй. Бид нэр өөрсдөө технологи үйлдвэрлэдэг. Гэхдээ бид нар технологийн суурь болсон тэр дата центрийг ажилуулах маш сайхан орчин байна. Өөрөөр хэлбэл сайхан сэрүүн дулаан уур амьсгалтай чи хөргөлт хэрэгтэй тий. За бас газар зүүн юм сайхан бүтц байгаа байхгүй юу? Одоо бид нар чи нэг уламжлалт сэтгүүгээр харах юм бол бас нэг тийм сайн бүтц биш тий. Далаад гарцгүй 2 хуваарштай 3 төгчөрш байхгүй ч гэдэг юм уу. Тэгвэл өгдөл хадгалтын хувьд одоо тэр чинь хамгийн сайн орчин болчиход байгаа. Бид нэр хоёр талдаа 2 сайн бие хамгаалагчтай. Орос хятад гэдэг тий. Одоо тэгвэл тэрийг энэ хоёр хөршин ч мөнхөр шүү дээ. Энэ хоёр хөршин манай сайн бие хамгаалагч байна. Бид нар их сайн дата хадгалах боломжтой байна гэд энийгээ гадагшаад энийг экспортлох боломж байгаа. Манай бас Монголын цахилгаан хямдхан. Энэ чинь хөгжингөө орнуудтай харьцуулах юм бол бараг 4 дахин хямдхан байдаг шүү дээ. Хоёулагийн ярилцлага за IPO-гээс эхэлсэн компанийн талаар одоо бас танилцуулах хэрэгтэй байх. Ер нь анх 6 жилийн өмнө 2011 онд iTools компанийг хэрхэн эхлүүлж байв? Үзэгчид бол ер нь дата центрээр нь ялангуяа IPO гаргаснаар нь дата центрийн үйлчилгээг нь илүү мэдээд байгаа шиг байна. Гэтэ iTools компанид 30 гаруй бүтээгдэхүүн үйлчилгээ үзүүлдэг тийм ээ. Яг iTools маань анх бол 4 хүн бүтээгдэхүүнтэй ингээл эхэлж байсан. Нөгөө веб байршуулах нэг 2-3 төрлийн үйлчилгээтэй. Зүгээр л энэ вебсайт ажиллуулахад шаардлагатай бүх үйлчилгээнүүд маань дээр байдаг. Үүнээс гадна сая интернет тоног төхөөрөмж чинь одоо түрээслүүлэх болон дата центртэй байршуулах үйлчилгээний цуг явж байгаа. Яаж зориулж дата центрийн үйлчилгээ байгуулъя гэж шийдсэн бэ? Өмнө нь л эрчим хүчний диспетчерийн төв гэж газар яг сургуулаа төгсгөөс өмнө 1 жилийн өмнө орж исэн төгсөх курстай. Тэгээд тэндээ 2009 он хүртэл ажилласан. Яг одоо программистаар ажиллаж байгаад тэгээд дөнгөж орохдоо нөгөө
Монтеро орон тон дээр тэгээд төгсөөд программист болоод ингээд явсан. Тэгээд явчаад 2009 оноос 11 он хүртэл нөө үндэсний хүчин шинжилгээ ороо гэж тэр үед байсан. Тэрнлүү Дэлхийн банкны нэг төслөөр төслийн дотоодын зөвлөх гэж тэнд нэг 2 жил ажиллаа. Дараа нь нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яам гэдэг тэнд бас тэр төслөөр үргэлжлүүлээд бас ажилласан. Үргэлжлээл байгаа шүү дээ. Өдөр нь ажиллаа ягаал оройн нөгөө найзуудтайгаа юм аягаал 9 шидийн юмнуудаа хийж явсаар хагаал. Тэгээд энэ дотор ч бас нэг прожект фейлдсэн юм аа. Бид бас нэг суглааны чиглэлийн тийм одоо суглаанд суурилсан тийм маркетингийн бас нэг мессеж явуулдаг юм хийгээд тэр маань жоохон амжилтгүй болоод анхны найзуудаараа хийгээд одоо цаашаа амжилттай бол бизнес болгоно гэжсэн төслөө. Оо тийм. Яг тухайн үед бас бизнес болцсон байсан юм уу? Тэгээд гол нь тэр нөгөө нэг суглаа болон суглаанд суурилсан юм. Одоо яг одоо бол байгууллагууд нэг удаа маркетингдаа суглаа гэж энэ үр дүнтэй угаасаа монголчуудын нэг сонирхдаг. Тэгвэл яг суглаа гэдэг утгаар нь одоо Английн National Lottery шиг энийг үргэлжлүүлвэл энэ маань ерөөсөө монголчуудын 6 сараас илүү хэтэрдэг юм байна. Графикийг харах юм бол сайхан өсөлттэй 3 дахь сар дээр яг ингээд сонирхол гоёлол энэ тэгээд доошоо унаад дуусчихсан. Үүний хэд суглааны хэдэн ч төрлийн юм оролдож үзүүдэд тэгээд тэр маркетинг идэвхжүүлэлт гэдэг талаас нь гэх юм уу да тийм дэмжлэг үзүүлээ. Тэгээд жаад сүүл рүүгээ нөгөөх маань за энэ нэр нь хэцүү юм байна гэдэг. Тэгээд нэг сая хэдийн хугацаанд үргэлжилсэн бэ? Нэг 2 жил болсон баха. Бас баггүй хугацаа тий. Тэр орон чинь тэгээд нэг юм үзээд стартапын туршлага суугаал байгаа гэсэн үг шүү. Тий, нэгийг үзээд за нөгөө суглаа маань ингээд нөгөө явуулж ирсэн юм маань жоохон онцгой болоод ирлээ тэглээ. Тэгээд тэр чинь тусгай зөвшөөрлөлт үйл ажиллагаа байсан болохоор тусгай зөвшөөрлөлт дуусаад тэгээд сүүл рүү заадлаа. Дуусчихсан тэр хийж болж байгаа юм. Сүүлд нь ингээд энэ маань янгууд надад болохоор ингээд ямар ч байсан нэг сервер үлдчихсэн. Тэр чинь нөгөө мессежинд цуглуулсан тул нэг сервер байгаа шүү дээ. Тэр сервер чи одоо миний хувьд л ингээд нөгөө нэг цалингаараа ингээд цуглуулаад 20 талаар авсан юм байхгүй юу? Хэдэн төгрөгөөр авах вэ? Тэр 20 сая төгрөг болсон. Тухайн өөр үнэтэй бас үзүүлэлт сайтай. Тэгээд нөгөө чинь хуучирсан зарьяа хүн авахгүй. 20 сая төгрөгийн сервер байгаад байдаг. Энийг яаж эргэлтэнд орох вэ? Зарыг гэхээр худалдаж авах хүн байхгүй байгаад байдаг. Тэгээд бизнес нь эхэлсэн гэсэн. Нэг вебсайт ч юм уу нэг програм хийж дуусаад хаана тавих вэ гэдэг нөгөө хостинг хэрэгтэй. Тэрийг очиод нэг бол арай хямдын юм одоо гадны хостинг дээр тавина. Тэсэн чинь тэр үнэтэй. Тэгээд Монголын цагаар Америк гэдэг юм гоо дандаа шин нөгөө 12 цагийн зөрүү байгаа шүү дээ. Тэгээд эндээс юм чинь нөгөөх нь шин болдог дандаа тийм зөрүү жоохон төвхтэй. Тэгээ хостинг хийх юмсан гэдэг угаасаа бид нар бас нэг найзтайгаа яриад л явдаг л байсан. Тэгээ ерөөсөө тэрийг хийгээж шулуудаад нөгөөхөө ихлээ. Тэгээд 11 онд ажиллаач өгөөл тэрийг хийгээл. Тэгээ шулуудаад эхэлсэн дээ. Тэгээ явцын дунд мэдээж тэр чинь ганцхан сервер гэдэг маань нөгөө аюулгүй байдал тэр нөгөө найдвартай ажиллагаан тэрийг хангаж чадахгүй. Тэгээ нөгөө олсон эхний үедэд бол ер нь олсон тэр бүх орлогууд буцаага дандаа хөрөнгө оруулалт хийдэж нөгөө томьёо төхөөрөмжөө сайжруулахад явдаг. Одоо бид нар чинь энэ мобин нэтийн дата түрүүг ашиглаад эхэлж байлаа. Нэг сервер байршуулаад нөгөөхөө нэмээд тэгж байгаа сүүлд нь өөр бас ISP компани дата түрүүг ашиглаад нэг хэсэг түрээслээ явуулаа. Энэ болгонд л нөгөө шинэ хэрэгцээнүүд бий болдог. Шинэ шаардлагууд бий болдог. Энэ болгоны хөгжүүлсээр байгаад 15 оны ихээр яг бид нэр одоо байгаа энэ Улаанбаатарт байгаа дата түрүүг ашиглалтанд оруулсан. Тэгэл энэ маань ингэж хөгжиж явсаар байгаа л. Тэгээд дундаас нь янз бүрийн веб хөгжүүлэлт одоо манай энэ IDM гэдэг шүү дээ. Энэ бол бас яг дата центрийн үйлчлэгнээс гадна одоо яг веб хөгжүүлэлтийн чиглэлээр ажилладаг. Бас их сонирхолтой. Энэ маань ингээд дундаасаа бий болоод ингээд явж байна. Одоо компани хэдүүлээ илээ? Одоо яг манай iTools дээр бол 15 хүн бий. ICT Group-ийн хувьд бол 30-аад хүн байдаг. Ойцоо гаргаж нээлттэй компани болохын тулд маш олон шалгууруудыг давж байгаа. Тэр шалгалт аудитэд ороход ер нь хамгийн бэрхшээлтэй гэх юм уу хамгийн их цаг зарцуулсан. Жишээ нь 11 онд ингээд байгуулаа 12 онд ингээд бүртгэл энэ чинь маань ингээд сул байлаа шүү дээ. Зөвхөн миний бол одоо маш их хэрэг болсон зүйл үл энэ татварын нөгөө ил тод байдлын тухай тийм. Тэр бол компаниуд бол ашигласан компаниуд их байгаа. Энэ бол компаниудад маш их түлхэж өгсөн. Компаниудын өсөж хөгжих нэг шатнд нь ингээд нээж өгч байгаа их сайн хууль болсон гэж бид бас үзтiin. Бүх юм нээлттэй болох шилжилт ер нь хэр удаа явагдав? Би сайн утсан дээр яваараа шууд мартагдчих. Тэгмэт энэ нөгөө нэг энд маань ингээд санхүүгийн аудитыг ингээд давах шалтгаан болсон. Ерөнхийдөө 4 юмыг давдаг юм. Санхүүгийн аудит, хөрөнгийн үнэлгээ, бизнесийн үнэлгээ,
Тэгээд хуулийн дүгнэлт гээд бусад зүйлүүд дээр бол хайцсан гайгүй. Тэгээ энэ зүйлүүдийг би бол нөгөө амжилттай даваад тэгээ сайн төсөл бичээд андреатер компанитай гэрээ байгуулад тэгээд нөгөө төсөл маань өөрөө яг ашигтай болж чадж байгаа нөгөө үнэхээр ашиггүй байвал тэрэн дээр сайжруулалт хийх ёстой. Бараа бүтээгдэхүүнийхээ бодлогыг тэн дээр маш сайн тусгаж байгаа төсөл маань өөрөө ашигтай, риск багтай, ашигтай болох ёстой. Тэгснийхаа дараа нөгөө андреатер компанитайгаа энийгээ зөвлөж хийж байгаа санхүүгийн зохицуулах хооронд би хөрөнгөний бирж зөвшөөрлүүд аваа. Тэгэл яг энэ шатал маань явж байна. Хэдийн хугацаанд бэлтгэл ажлыг хангав, IPO гаргах. Ер нь дундаж хугацааны 2 жилээ тийм шүү байгаа тийм ээ. Тийм 1-2 жил. Бас нөгөө хөрөнгөний зах зээл сонирхдаг хүмүүс бол мэдж байгаа. ITUS нотлон 16 оны 1 сард IPO маань нэг удаа зөвшөөрөл авсан юм. Тэгээд тэр маань нөгөө хуулийн хугацаа 6 сарын хугацаатай. Тэр одоо юу гэдэг цаг үеийн байдал нөгөө сонгуул Монголын жил болсон. Тэр бас цаг хугацаагаа их зөв сонгох хэрэгтэй байна. Бид нар бол 16 онд хийн гэж бодчихсон. Тэгээд яагаад ч болоогүй. Янз бүрийн нөгөө цаг үеийн нөхцөл байдлаас. Тэгээд ч бас одоо бол би харахад бол тэр үеийн ч баг цаг нь биш л байсан юм байна. Хөрөнгөний бирж өөрөө тэр бас нэг тийм идэвхтэй биш. Яг 1-р сард нэг IPO болчихсон. Түүнээс гадна IPO-ны зөвшөөрөл авлаа гэхэд хүртэл одоо нөгөө хүмүүст ингэ мэдрэгддэг шүү дээ. Хүмүүс одоо баяр үүдэг яах вэ их үү хизээ гарах ингээд асуудал ирэлт. Тэр үед бол баг байгаагүй. Маш бага байсан. Тэгвэл сая 17 онд ингээд саяхан зөвшөөрөл авангууд нөгөө энэ ирэлт бол маш их байгаа. Шууд мэдрэгдэж. Тэгэхээр цаг үеийн мэдрэх нь маш чухал байна. Цаг үеийн мэдрэх бас их чухал. Тэгээд нөгөө нэг тийм босод одоо янз бүрийн улс орныг хамарсан сонгуульч гэдэг юм уу иймэрхүү цаг үедтэй айлуулах давхцуулахгүй бас байх нь их чухал юм байна. Надад ч ер нь сонгуул дарагдчих гад байх. Ямарваа нэг үйл ажиллагаа ямар ч юм хийсэн сонгуул дарагдчих магадлал их байна шүү дээ. Хязгаарнуул харагдах хүсэл өдлөөр жигүүрлэн хүн төрлөختөн улам бүр хөгжин дэвжиж мэдлэг боловсрал суурилсан техник технологийн хурдцтай хөгжил бүхий эрен үед бид амьдарч байна. Даяарчлагдсан буй дэлхийд олон улсын чанар стандартыг бүр хангасан оюулын болоод үндэсний шилдэг бүтээн байгуулалтыг бид бий болгоно. Амжилт бүтээлүүд тэмүүлэх таны боломжит хязгаар гэж байна. Энэ бол ITUS. За байгууллагууд, компаниуд, бизнесийн компаниуд одоо ерөнхийдөө нөгөө эхний шатаа бол амжилттай одоо давцсан эхний нөгөө автоматжуулалтууд одоо ERP нэвтрүүлсэн ERP нэвтрүүлээгүй компани гэж болоод одоо ер нь байхгүй болчихсон. Дараагийн шатанд яаж амжилттай гарах вэ? Яаж одоо нөгөө дата өгөгдөл мэдээллийг маркетинг болон бизнестэй хэрхэн оновчтой ашиглах вэ? Би зөвхөн нэг ийм жишээ яах гэдэг. Жишээ гэхээсээ илүү зөвхөн санаач гэх юм уу те. Одоо жишээ нь баримттай те. Баримт бол одоо ингээ хүмүүсийн бүх худалдаа авалтыг бүртгэж байна. Маш сайн бүртгэж байгаа. Татварын нөгөө нэг суурийг сайжрууллаа. Татварын нөөтийн орлогыг одоо өсөлөө зөндөө ингээ сайн талууд байна. Гэхдээ нөгөө датагаа одоо зөв яг надад харагдаж байгаагаар бол одоо бид нарт харагдаж байгаагаар зөвхөн татварын буцаалтанд л баг ашиглаж байгаа шүү. Татварын буцаалтанд. Тэгвэл энэ Улаанбаатар Монголорчин дүүрэн бизнесмэнүүд байгаа шүү. Тэд нар зах зээлийн судалгаа хэрэгтэй байгаа. Тэгвэл энэ датаг одоо ашиглаад нээлттэй open data бий болгоод тэн дээрээс одоо үүдний за Батамаар юу авсан байна гэдгийг нээлттэй болгоод тавьчихна гэсэн үг шүү дээ. Хэрвээ тэгэх юм бол асуудалтай тий. Зүгээр тэр Баян зүрх дүүрэгт амьдардаг 35 настай эрэгтэй одоо тийм хүн бол ийм юм худалдаж авд юм гэдгийг aggregated data болгоод нээлттэй data болгоод тавьчих юм бол эн чинь өөрөө зүгээр л хүмүүст харагдах тийм маш том маш хэрэгтэй жишээ бол. Одоо англих бол where does my money go гэх нэг тийм аппликейшн вебсайт. Нөгөө татвар төлсөн мөнгө нь хаашаа орсон бэ гэдгийг ингээ харуулж идэг инфографик. Тэр open data дээр суурилсан байна. Тэгэхээр одоо баримтыг тийм боллоо маш их дэвшил гарна. Зүгээр тэр чин зардлын хувьд бол харьцангуй бага зардлаар мөртлөө Монголын энэ эдийн засаг энэ зах зээл мэлд бол маш том жишээ байна. Одоо энийг хин нэгэн хиймээр байгаа. Тэгэл ямар нэг бизнес төрөөс дэмжлэг гэхээр нэг бол татаас нэг бол татварын өнгөлт гэл ингээд байдаг шүү дээ. Тэгвэл зүгээр төр мэдээллээр дэмжиж болж байгаа. Тэгээд энэ дээр чинь сайхан судалгааны байгууллагууд нөгөө компаниуд сайхан ажиллаад байгаа шүү дээ. Технологийн салбар гэж харахаар хэд өргөн болох вэ? Ер нь яг энэ салбарт одоо хамгийн их эрэлттэй гэх юм уу хийж болох эсвэл хөгжүүлэх шаардлагатай байгаа одоо бүтээгдэхүүн хэрэгцээ шаардлагыг байгаа бол төлбөр тооцооны асуудлыг шийдчихмээр байгаа аюул хурдан. Тэгэх юм бол ингээд
маш олон бизнесүүд ингээд тоглоом ингээд хүлээгээл хөдөлгөөл ингээд явж байгаа. Дараагийн миний хараад байгаа хамгийн дутагдaltaй байгаа юм болохоор одоо яг нэг тамирагийн хийдэг шиг юм дэд бүтцийн ч юм уу скол яг ингээд арын ажил хийдэг улсууд манад ингээд баг байхгүй болчиход байгаа байхгүй юу. Яг үндэ айгүй ховордсон. Бүгдээ аппликейшн хийх. Бүгдээрээ ерөнхийдөө шинэ юм хийх гээд ингээд байдаг тэгтэл тэрний чинь аюулгүй байдлыг хэн хариуцахын те найдвартай ажиллагаа гацхгүй ахыг нь хурдан ажиллахыг хэн хариуцах яг тэнцээ мэрэгсэн хүн байна уу гэхээр манад бас айгүй зөөхөн аппликейшн те айгүй гоё болгоё окей болж юм те айгүй гоё хийм болж юм те айгүй гоё менежмент хийвэ гэхээр бас ихэ болж юм санхүүгийнх нь байн болж юм тэгээ нөө аюулгүй байдал ч юм уу скол тэр найдвартай ажиллагаа энэ гэсэн яг тэр нөө арын албаныхан одоохондоо бас манай Монголд айгүй дутагдaltaй байх шиг. Миний хувьд бол одоо чи манай компани бол ингээл яг интернет худалдаан дээр ингээл аюу олон жил одоо ингээл ажиллах гал одоо ингээд бэлдээд байгаа байхгүй юу. Шинэ 2009 онд бид нэр Японы Аркутны бизнесийн загвараар шинэ all market гэдэг системийг ингээд бүл жил гарна нүдэж хийж дуусчаал зах зээл дээр гаргах гал зайр болоог юм болоо гээл ингээд болсон тий. Гэхдээ одоо бол би баярлдаг байхгүй болсон доо. Тухай тэрийг хийсэн бол уус филд болох байсан. Тэгээ одоо бол ингээд цаг нь ирсэн байна гэдэг. Одоо бид нар яг ингээд ажиллаад. Тэгээ энэ дээр ингээд яг ингээд тэрнээс жоош ингээд маш олон жил баг ингээд 7-8 жил жишээ нь зөвхөн худалдааг ингээд бодож байгаа байхгүй бид нар ингээд судлаад ингээд. Тэгээд ингээд хийх бол нэг өөр юм чи яг ингээд амжилттай хийх ёстой. Тэгээ ингээд харахад энэ дээр ингээд бас нэг асуудал байгаа. Юу вэ гэсэн чи ингээд нөгөө за одоо тэр хүргэлттэй тэр логистик асуудал нь яах юм бэ гэдэг. Тэгээ энийг ингээ хийж болохгүй маа гэх ингээ аюу олон хүнд би бас ингээ логистик ашигтай гэж ярьдаг байхгүй. Гэхдээ хамаа алгаа өдөрт 100000 илгэмж явуулах тийм хэрэгцээ бол би ингээ хийчихье гэдэг хэлдэг байхгүй. 100000 илгэмж байхгүй. Нөгөө интернет худалдаан дээр нь өдөрт тэр нь хэдхэн 100-аар яригддаг илгэмж байгаад байдаг. Тэгэхээр нөгөө энэ нь хөрөнгө оруулж өгөхгүй. А энд нь нөгөө том бүр ингээ бизнес орж ирээд интернет зөвхөн худалдаа ингээ хийхлээр би өдөрт 100000 ширхэгдэл одоо сакс зарахгүй болвол би нэг 200 зараад ингэх юм бол би жижигхэн пүүз ажиллуулсан дээ шүү дээ. Тэгэхээр нөгөөх нь яг үгүй нөгөө энэ логистик үглээ энэ бас хөрөнгө оруулахгүй. Нөгөө томчууд энд тоон тоглогчдод энд орж тоглохгүй байгаа юм л да. Тэгэхээр би дунд нь одоо яг үглээр ингээ хийж гээд идэг ингээд сүүлдээ аргаа бараад одоо өөрийгөө тайвшруулад ер нь бол жишээ нь энэ салбарын бизнесийг хийхэд маш том гол мөрөн байгаа юм байна. Бид нар наадлын ирэг дээр нэ. Тэгээ энэ лөө одоо ингээд маш олон компаниуд ингээ энэ мөрнөөр ингээ гарчих юм бол цаана одоо хичнээн ч одоо тэрүүн төгрөний одоо ашиг орлого байгаад байдаг. Тэгээ зарим дундаа живэд өгч чинь ганц нэг ирэг дээр гарахыг ямар ч тамиргүй болцсон. Тэгэхээр энэ гүүрэл барих хэрэгтэй юм байна. Одоо би бол гүүрний ирэлд гарч байгаа. Гүүр барья. Тэгээ гүүр барьчих юм бол ингээд айгүй гоё ядрахгүй цуцахгүй гүүг гарчих гээд байдаг тий. Тэгээ тэр гүүрний юу юм бол тий. Тэгэл одоо чинь нэг бүр сүултээ одоо ийм руу ороод одоо бол ингээд бидний нас ч гэдэг юм туршлага ингээд арах нэг филд болчмоор байгаа байхгүй. Чи асуудлаа мэдчихэж байгаа бол тийм биз дээ. Ингээд тэрнийг бас ингээд чи гүгэлтийн компани хийчихээ гэ би бүр ингээд хин тэн одоо ингээд ятгаалгүй болноо ингээд интернетээр хийж байгаа худалдаа ингээ явж илаа гэхэд ингээд хүн бараагаа сонгоод сагсандаа хийгээд тэг ингээ явжсан төлбөр тооцоо хийх дээр гоцоод тэгээд 50 билүү бараг 60% буцчихж байна. Бараагаа авах болчих жоох юм. Тэр хүн ингээ хийгдэж байгаа. Тэнгүү чинь төлбөр тооцоо илүү амархан болчвол магадгүй 20% буцдаг ч юм 30% буцдаг болоход л тэр чинь амар том борлуулалт хэрэгэлт хийх хэрэг гээд байгаа тий. А нөгөө талаасаа яг үгээр мэдээж альва юмн дээр яг үгээр нөө юу байхгүй нэг юм гол байна мөрөн байна тэрнийг ингээд нэг гүүр барихаасаа өмнө ингээд наан ингээд баахан бачканууд ингээд живж өгөхгээд тэ дээр нь ингээд жоохон хүн ингээд гүүж гарах боломжтой болоо тэ тэгээ цаанаас нь гүүрийг бас ингээд барьдаг ч юм уу нэг тийм яг одоо янз бүрийн байдлаар болох юм шиг тэрийг нь хин тийшээ нь орж мөрнөө дүүргэх вэ гэх юм аа би бол таарыг хэлж байгааг тэнд чинь баталчих. Энэ дээр бол ингээд хүмүүс тэртээ дөрвөө санаа зовоож байгаа. Хангалттай санаа зовж байгаа юм чинь айтус өөрөө чаддаг юмдаа санаа зовоогоод явж байгаа нь хэрэгтэй байхгүй юу? Ягаад гэвэл гүүр барьчлаа цаана хүн гараад ирлээ баахан ингээд нөгөө ашиг орлого оллоо. Тэгвэл дахиад тэр цаана ингээд нэг том юм тариал ингээд талбай байна гэж бодъё л доо. Сайхан тариа ороод байна. Тэгвэл илүү хурдан ороод болох хэрэгтэй шүү дээ. Илүү хурдан ороод илүү их ашиг олдог байх хэрэгтэй. Тэнгуү чинь нөгөө интернет худалдаа жишээ нь бий боллоо гэвэл тэр интернет худалдаанд чинь маш их хэмжээний дата бий болчих шүү дээ. Тэ? Тэнгуү айтус санаа зовох юм нь тэгвэл энэ датаг нь боловсруулдаг юм одоо бид нар бэлтжээ. Өөрөөр хэлбэл тэртээ дөрвөө энэ лүү ингээл 5 6 50 60 компани ороод энэ дотроос өрсөлдөөл гарах гээд одоо манай дээр нэг ийм жишээ бол ер нь бас байгаа байхгүй юу. Одоо чинь босын програм гэж програмууд байна тий. Одоо 50 60 компани байна шүү дээ.
хинж хангалттай томорч удаагүй тэгсэн мөртлөө бүгдээрээ өхгүй тий. Өхгүй тэгээ томрохгүй тэгээ байгаад. А тэгвэл бид тий. Нийлч юм бол нэг том компани нийлч юм бол бас нэг том зэлийн дараа. А тэгвэл яг энэ шиг одоо дэвтэр рүү хангалттай болгоно санаас авч байгаа. Бид нэр электрон бодлоо ч юм дээр санаас авч байгаа. Цаатлынхан дээр датаг нь бэлдээ байж. Дата боловсруулалт одоо дата центрийг барьчлаа. Датаг нь боловсруулалтыг хэмээн бэлдээ байж тий. Сайлаа бэлтгэр саваа бэлдээ. Саваа нь бэлдээ суугаад байгаа юм байна. Бэлдээс сайл. Цаатал нэгээд тасч байгаа. За гүрээрээ гараад ирээрээ. Технологийн компани олон улсад гарахын тулд олон улсад бүтээгдэхүүн гаргахын тулд хамгийн ихний хийх ёстой чухал алхмууд нь юу вэ? Одоо хамгийн ихний алхам нэгдэх ёстой юм уу? Нэгдэхээс эхлэх ёстой юм уу? Энд бол оролдлого бол хийх хэрэгтэй. Явах хэрэгтэй. Зүгээр тэгээд одоо ингээ яриад байгаа бүртлээ одоо чи өөрөө яагаад оролддгүй явдгүй ч гэдэг юм асуудал бас үүсэн шүү дээ. Тийм шүү дээ. Одоо тийм ээ. Гөө ер нь олон улс руу гээд тэгэхээр миний хувьд бол юу гэж хардггүй гэхээр манай Монгол бол өөрөө стратегийн хувьд ер нь их айтайхан газар гэдэг нөгөө би тэгж боддог байхгүй. Ямар нэгэн бүтээгдэхүүнийг хийгээд хэрвээ энэ одоо бид нар энэ хэрэглэгчээ энэ дотор нь өөрийнхөө төрөлх хэлээрээ сургаад тий тэгээд энэ дотор ингээд нэвтрүүлээд тэгээ болж явах юм бол тэрийг харин одоо аваад ингээд явах юм бол их зүгээр юм байна гэд. Тэгэхгүй цааш нь идээ санаа ингээд ярих юм бол ганц одоо тамираа ч юм уу төлөө ч юм уу чука бодоогүй шүү. Тэр хідэн саяар стартап гэдэг юм ярьж байгаа байхгүй. Тэнд давхахгүй нэ гэж байхгүй. Тэгэхээр дараагийн левелний үгээр тухайн улстай бид нар ингээ хийцэн шүү те. Нөгөө левел ярих юм бол нэг левелээ давцсан энэ ингээ баймир санагдаад байгаа байхгүй. Тэгээ яг зүгээр яг тэгж бодоод маш олон юм хийсэн л дээ. Яарал хийгээд хийсэн. Тэгсэн дандаа л хуцаанаас нүмэн тэр хийждэг те. Гэж сүүлдээ тэгж тайвшруулаад одоо сүүлдээ тэгж амжилттай бизнес хийхэд бол амжилтгүй бизнесүүдийг нэлээд тусч үзлээ. Тэгсэн наад чинь яг үнэн шүү. Одоо тэгэхээр танд бол менежмент чухал байсан уу? Хөрөнгө оруулалт чухал байсан юм уу? Ер нь бол гэхдээ мөнгө хөл шийдэн л гэдэг байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалт аюул чухал. Одоо жишээ нь манай энэ одоо технологийнхнаас бол нэг асуулт хүмүүс бол асуудаг байхгүй. Би өөртөө амар лав үйлдвэр ангих гээ, тэрийг ангих гээ ингмээр байна гээл те. Өөрөө болохоор аюул хэцүү л гэж боддог юм шиг. Тэг энийг ингэ хийж чадах уу гэж хэлгмээр байна. Гүү асуудал биш мөнгө байна уу тэгээд төлбөр санхүүжилтийн шийдчих тэгээд хугацааг нь тавьд өгчих чадахгүй байхгүй те. Ерөөсөө тийм байхгүй. Тэгэхээр ерөөсөө гол юм дээр гацхлаар одоо хөрөнгө оруулалт. Одоо чинь бидний үеийн одоо ингээл бид гурав чинь ингээ нэг үеийн одоо яг юм бүтээгдэхүүнүүд гараад одоо ингээ бизнес хийгээл яваад ч таалж байна л. Тэгэхээр бидний үеийнхэн бол зүгээр туршлагын хувьд бол хангалттай болсон байна. Хангалттай хэмжээний олон юм турсан нэг юмыг барьж аваад одоо тулталтанд шавж үзэж гин те. Зарим нь ингээ хайж гин. Одоо энд бол хөрөнгө оруулалтын асуудал чухал. Тэгэхээр одоо сүүлийн үед бол зүгээр миний хувьд бол яг наад хөрөнгө оруулалтыг чинь энэ салбарт тэр хүнийг дурлуулахын тулд аягүй ажил хийж байгаа уулзсан тий гоё ярин ятхан тий ингэтийг тэгээд өөрийгөө ч биш хамаагүй одоо тамираа ч юм уу ингээд ямар нэгэн IT-ийн бизнес та хөрөнгө оруулалт тааж тэр аягүй гоё л гэдэг одоо би хийж байгаа захирлын танихгүй ч гэсэн тэр үйлчлэгийг санал болгож байгаа жишээ нэ тий сургамаар байгаа байхгүй. тэгээд тэр сургахтаа бас өөрөө итгэх бас чухал байгаа шүү тий өөрөө бид нар чи ингээд зөндөө ингээд бэлдсэн болохоор өөрсдөө хүртэл давхар ингээд цаана энэ болохгүй л гэдэг бодолтой юм гэж өөрөө итгэж чухал цаг хугацааг нь тааруулах их чухал. Олон улсад гарахын тулд харагддаг юм нь юу гэхээр чи Монголдо юу хийсэн бэ гэдэгт нь айгүй сонирн байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл чи за хамгийн энгийнээр ингээд зүүрлүүлэл хэлэх юм бол за нэг ядаж сумандаа нэг юмд амжилт гаргаад тэгээд тэрийг аймагт ярьж баттгаа дараа нь улстай ярьж баттгаа дараа нь ингээд явдаг гэдэг шиг ерөнхийдөө тиймэрхүү байхгүй. Атман байлаа гэж бокс ч юм байлаа зодоон ч юм байлаа гэж яг л тийм шүү дээ тий. Тийм үстэй тий. Аймгийнхныгаа Монголдо юу чи чалаагүй гэж яаж энд чи гудамжных нэг захын баачгаа зодуулцдаг гэж гарч ирээд тий. Хотын адманд үзья ч юм уу барахгүй байхгүй. Тийм үстэй. Ядаж гудамжаа наагаад ингээд цааш явах. Яг тэрнтэй адилхан юм шиг байхгүй. Бизнес. Дэлхийн бизнес ч юм болохоор яг тиймэрхүү байдлаар гарч иртэй. За энэ Монголдо хэр үздсэн, хэр ширтэй гарын те хичнээн төргөний орлого олсон, хэдэн татвар төлсөн юм улсын те энэ жижиг зах зээл дээр ингээд юмаа хийгээд хэрэглэгчтэй зориулаад юм хийгээд тэрийгэ гаргаж ирээд зараад ингээд туршаа те бүрт ингээд зовлонгоор ингээд үздсэн юм уу чаад ингээд 0 сорь болцсон бачгаал дээш ингээд гарах хэрэгтэй юм шиг байхгүй миний ойлголтоор те. Тэгээд нөгөөх нь ингээд гараад ирэнгүүт нөө за чи овоо юм үздсэн юм байна те. Ямар ч Монголдо ингээд нэг унаад босоод ингээд сорвтой ч гэсэн босоод ирсэн юм байна те. Одоо окей чамаа ингээд дараагийн шат руу ч юм уу нэг тиймэрхүү хандлага ерөнхийдөө
шаардлагууд байгаад тах шиг юм дээ. Тэгэхгүй ингээд нөө ингээд аз дээр гарч ирээд наалгуул шүү дээ. Угаасаа л наалгуул шүү дээ. Тэгэхээр эхлээд олон улсад гарахын өмнө Монголда ямар нэгэн байдлаар хийж үзэх нь чухал юм байна. Тэгвэл Монголда технологийн компаниар стартап хийж байгаа залуучууд тэгвэл юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Яг бизнес болгоод хийгээд явхад одоо миний бодлоор бол жишээ нь би ингэж боддоо шүү дээ. Одоо GTEMS бид чинь нөгөө GTEMS сурч байсан байхгүй тийм компьютерийн техник менежмент гэдэг аюу зөв хослоо байхгүй юу? Тэг компьютер мөн үү байна, менежмент байна уу байна. Энэ дотроос стартап гаргадаг үеийг тэр үед ингээ хийгээд явсан бол энэ маш зөв хослоо байхгүй юу? Бид нар зүгээр л хамгийн багадаа нэг технологи нөхөр нэг менежментийн нөхөр хоёр нийлэх хэрэгтэй. Хамгийн багадаа бизнес удирдлагаар ингэж. Тэгээд мэдээж санхүүтэй тий одоо нөгөө хуульчтай энэ төр бол мэдээж бүр маш сайн. Хамгийн дөрөнд л нийлэх хэрэгтэй. Ганцаараа бол хол явахгүй шүү. Ганцаараа бол хурдан явж магадгүй гэхдээ хол явахгүй тий. Олоолаа бол хол явна удаан байж магадгүй. Ер нь нөгөө мянга сонсохоор нэг үзье гэж өгөөдөг шүү дээ тий. Тэгэл тэрэнд ийм бизнес хийсэн чинь амжилтгүй болцсон гин тэнд ингэсэн чинь тэгсэн гин гээл тий. Гэхдээ ер нь би бол дөнгөж одоо стартап хийж байгаа залуучдаг зүгээр хийгээд үзээ яа тий. Одоо тухайн үеийн одоо чинь 2000 оны дундуур ч гэдэм үү тий. Одоо бидний тэр бизнес хийжсэн үеэс бол шаал өөрлөсөн. Магадгүй одоо жишээ нь ингээ бид нар чинь ч гэсэн ингээ яриад байгаа болж дотоодын зах зээл дээр аюу хөөрхөн стартап хийх юм бол одоо хөрөнгө оруулах тий. Тийм боломж бол бид нар ч гэсэн байж байгаа шүү дээ. Хөрөнгө оруулна. За тэр чинь мөнгөөр оруулж болж байна тий. Оруулах одоо өөрсдийнхөө туршлага эсвэл одоо янз бүрийн нөөцүүд байна шүү дээ. Удирдлага нөөцүүдээ ашиглаад оруулж болж байна ч гэдэм үү. Төлөө одоо янз бүрийн програмын туршлагаар нь одоо манайх дэд бүтцээр нь тий. Одоо Чука онлайн PR-аар нь гэтэл ингээл заавал мөнгөний шаардлагагүйгээр энэ хүмүүст маш их цагийн нэмэх боломж байж л байгаа байхгүй тий. Одоо нэгтгэхэд хэлэх юм бол нэгд тэгээд хийгээд үз тий. Ер нь бол ингээд нөх хүн ингээд илүү зөрөгтэй л байх хэрэгтэй юм шиг лээ тий. Дэд бүтц хэрэгтэй байл тамираг үүдийг очиж сууж байгаа дуулзаад үзэх хэрэгтэй байхгүй тий. Надад би үнэхээр юм гой санаа байна. Гэхдээ надад боломж нь байхгүй. Та нэг ингээд дэмжижүүл уулзаад үзэх хэрэгтэй тий. Бид нар болохоор ингээд залуу байхад бүр ингээд анх эхэлж яхад гэдэг одоо залуу өгшмөш гэж яриад байгаа шүү. Анх эхэлж яхад одоо ч гэсэн ингээд байдаг юм чинь болохоор тэгээд авахгүй. За одоо тэр хүн бол одоо намайг очиод уулзахлаар тоохгүй бах та тий. Намайг дэмжихгүй бах та гэдэг бодлоосоо болоод бид нар маш олон дэмжлэг авч чадаагүй тохиолдол зөндөө байсан тий. Тэрнийхээ оронд яг хөглөөр зөрөгтэй очиод надаа нэг юм байна. Та нэг энэ дээр нэмдээ дэмжиж тэгээ чи ийм боломж байна ингээд гэж. Эсвэл надад ийм асуудал гараад байна. Энэ дээр би яаж яах вэ? Шууд зүгээр ингээд ямар нэгэн байдлаар очиж уулзаал асуугаал тусламж дэмжлэгийг асуугаал явчих л хэрэгтэй юм шиг. Тэгэхгүйгээр хитрхи дотгошоо байгаад бид нар хитрхи өөрсдөө бүх асуудлаа шийдэх гэж үзнээс алдсан тий. Тэрнээсээ болоод мэдээж нүүн түрүүний манай хоёрын яриад байгаа шиг нэгдэж чадаагүй тий. Цаг хугацаа алдсан. Магадгүй яхав гэхээр ингээд одоо юу гэдгийг явж байгаа бүдрээд унтсан. Гэхдээ би ингээд энэ ч бол нөх байдгийг нь ойлгоод мэдчихсэн байж итэл дараа нь ингээд ахаал бүдрээл яваа байхгүй тий. Тэр алдаанаас нь бид нэр сэргийлэх боломжууд ч гэсэн зөндөө байх шүү. Тэгээ ер нь хийж байгаа ажлаа бизнес болгохыг хөгжүүлэе гэдэг бодол яаж орж ирж ирсэн бэ? Амьдралын шаардлагаараа ер нь бол ингээд мэрэгжилтэд дэндүү дуртай яах вэ? Үгүй яах та дуртайг бол дуртай. Гэхдээ яг нөгөө дуртайгаас илүү мэдээж гэр бүлдээ дуртай шүү дээ тий. Гэхдээ нөгөө амьдралын шаардлагаар гэдэг чинь илүү онж байгаа байхгүй юу? 6 хүүхдийн болохоор бас их амьдралд их зүтгэлтэй хичээмтгий ханддаг уу? Гэхдээ энэ чинь яг нөгөө хөссөн өсөөгөө ингээд араас хөшүүрэг болж байгаа байхгүй юу? Яг одоо баг дараагийн тэр сургамжтай гэдгийг зохих юм уу, амжилт гэдгийг зохих юм уу? Зүгээр одоо хоёр ихэр төрөхөд чинь би яг тэр үеч эрчим хүчинд ажилдаа. Одоо сургуулаа төгсгөөсөө ч өмнө яг эрчим хүчин диспетчерийн дүүгээ газар ажилд орсон байсан. Тэгээд яг программист инженер гэдэг анх орохдоо нөгөө сургуульд өнгөж төгсөөгөө орчихсон болохоор монтер гэж ороод тэгээд программистайгаа ажлыг хийгээд программистаар жинхлээд ингээд явчихлаа. Тэгээд ажилд ороод удаагүй нэг 3-4 жил болсон байж хахад ам бол тавлаа болчлоо. Бид нар чинь тусдаа гарчихсан ганцхан хүний цалинтай. Тэгэхээр чи юм бодож шүү дээ. Үсэн үсээгүй бодогдсон шүү дээ. Тэр чинь гэдэг нэг бүр багаас хүмүүжлэг байгаа байхгүй. Одоо жишээ манай ээж аваа хөтөл яг бидний төлөө л ингээл ажиллаад идэв. Манай аав чинь болохоор бүр нөгөө цахилгаан станцд бүх насаараа ажилласан ажилчин гэдэгхгүй юу? Байсан байхгүй. Тэгээд тэр хүмүүс маань одоо жишээлбэл 2 дугаар курст багтаж одоо юм хэцүү те. Юм хэцүү байсан үед тэр жишээлбэл ингээд амьдарч байсан одоо нэг хашаа байшингаа зарж байгаа өөр тийшээ шилжиж байгаа сургалтын хэлбэр энэ төр хүртэл төлж ирсэн.
Тэр чинь ингээд өөр толгойд ингээд суудсан байхгүй. Тэгээ яг манай чи ингээд тавлаа болчихсон тусдаа гарчихсан. Хоёр ихэр дөнгөж төрчихсөн. Тэгээ нөгөө нялах мемэндээ цаддггүй. Тэгээ тэр үед чинь жишээлбэл нэг юу вэ л та нан гэдэг нөгөө хоол тэргээр сүүгээр тийч нөгөөх нь гарсан зай хашил болоод болдгоо. Тэр үед нь меласан тэр нарийн үнэтэй нөгөөх нь 20 манд өрнөчлөө үнэтэй тэр заавал 2 хоног 3 хоног хүрэхгүй дуусчихдаг байхгүй. Тэгээ тэр чинь өсөж чардна. Тэгэл тэр чинь хий нөгөө нэг хүний зайлан чи хүрэхгүй тэгэн гот нь ажиллаад дуусаа илүү цагаар суун. Тэгэл оройдоо нөгөө найзуудтайгаа нийл янз бүрийн нөгөө маргаа бичээд талтурд ажиллая тий. Тэгээ тийм юмнуудыг чинь хийн. Тэгэл гэртээ харихтаа машинаараа такси халтур гэдэг. Тэгээд залуу хүний амьдрал тийм л байдаг шүү дээ. Эндээ бол тий. Яг эн чинь өөрөө нөгөө нэг энэ хооронд хамгийн одоо чухал үе гэх юм бол эн чинь энэ хооронд туршлага хоримтлуулаад байдаг. Хийсэн юм болгон чинь л нөгөө хүнд ингээ өөр ашиг өгөөж тэр бүх юм өгдөг учраас энэ их чухал юм шиг надад санагддээ шүү дээ. Тэгээ энэ үе дээрээс тэртээ ингээд өдөржингөө ингээд харж сүүл рүүгээ зүгээр сонир болчихсон. Зүгээр нэг тийм хөвшил тогтцоо. Одоо энэ хөвшлээ алдахгүй байхыг хичээд шүү дээ. Анхнаасаа л ер нь нэгтэртэйгээ гэр бүл болохдаа олон хүүхэдтэй болно гэж төлөвлөжсэн үү? Өвтөр ер нь яахад төлөвлөв шүү дээ. Тэгээ ер нь яг хоёулаа олон хүүхэдтэй болтой. Манай хүн чинь одоо 2 хүүхэдтэй айлын том нь, би чинь 5 хүүхэдтэй айлын бага нь. Тэгээ хоёулаа олон хүүхэдтэй болох сонирхолтой. Тэгэл яг одоо гарган гарахгүй айхтар төлөвлөжсэн ч өөрөө өсний наваад л гэдэг шиг. За өглөө хүүхдүүдийн хичээл орж байгаа үед бол нэг 6 цагт босдгийн. Тэгээ хүүхдүүдээ өөрөө хичээлээ тэгээ ажилдаа. Орой бол нэг ойролцоогоор 1-2 цаг байвал. Ерөнхийдөө утсан дээрээ л бүх төлөвлөгөөнүүд явдаг. Ажил хурдан амжуулах гэх юм бол орой их сон. Одоо өөрөөр хэлбэл нөгөө хүүхдүүд унтаа, хүмүүс унтаа, нөгөө ажил дээр биш. Ийм үед бол яг сайхан төвлөрөөд энэ дээр бас нэлээ их ажил амжуулдаг. Одоо бичиг цаасны болон бодож төлөвлөх юмнууд. Үлгэрийн ном их уншиж байна. Орой болго ер нь үлгэрийн ном уншиж байна. За ном гэвэл зүгээр юу гэдэг. Ажилтай холбоотой гэвэл дандаа юм нөгөө нэг цааснууд тийм нөгөө нэг гаргасан янз бүрийн сэтгүүлүүдтэй нийтлэм гэтэл тиймэрхүү юмнуудыг одоо энэ шинээр нэвтэрч байгаа технологитой холбоотой тийм юмнуудыг их уншдаг. Манайс нөгөө нэг IBM-ийн төлөөлөгч одоо тэгээд нөгөө энтэй холбоотой нөгөө хүмүүс маань ирсэн лээ хэд хэдэн сургалтууд хийсэн. Тэгээд тэрэн дээр нөгөө бараа бүтээгдэхүүнээ танилцуулан болон стратегик хандлага иймэрхүү юм дээр суусан юм байна. Амралтын өдөр яг аль болох заяа 2 өдрийн нэг аль болох нэгийг нь ядаж тэгэл гэртээ зарцуулахыг хичээдэг. Одоо би бас тэгж боддоо шүү дээ. Яг одоо юу гэдэг хитрхи их нэг үнийг даах ч юм уу те. Хитрхи их нэг юмд ингэж итгэж юм шиг. Эсвэл энийг яг энэ минь туйлын үнэ ингэж бас бодох. Юу гэдэг нэг юм тийм хайрцаглагдах тийм бас магадгүй юм шиг санагддгийг. Урлагийн зөв яг кино бол их үздэг. За одоо бол зүгээр ямар ч байсан нэг гайгүй цаг зав гайгүй болоод хүүхдүүд маань бас аяллаа юм нөгөө нэг бас нэг гайгүй нас нь ингээд том болоод ирэхээр гэр бүлээрээ л аялна да. Эхэндээ бол гайгүй байсан. Тэгээ сүүлдээ одоо жишээ нь гэр бүлтэй болоод ингээд бас нөгөө юу гэдэг янз бүрийн санхүүгээр риск интерес бол тэгээ болгоомжлдог. За зүгээр компани маань ингээд хөгжөөд ирэхийн хэрээр одоо ингээд бас нөгөө энэ компани хүмүүс маань ажиллаж байгаа ш тэ. Тэр хүмүүсийнхаа бас ирээдүйд найдвартай байх тал дээр бас их анхаарч одоо тэн дээр бас риск хийхээс бас их болгоомжлж байна. За одоо бол харин нээлттэй компани болохоор бүр энэ хүмүүс дээр нэмхэн дахиад олон хөрөнгө оруулагчд ороод ирсэн. Тэгэхээр маш одоо болгоомжтой, шийдэлтэй, судалгаатай ингэж л явахгүй бол одоо бол тэрнээс их юм чинь өөрөөр хэлбэл хөрөнгө оруулагчдын итгэлийг алдахгүй байх гэдэг тэр. iTools компани ойрын 3-5 жилийн алсын харааг та яаж харж байна? Биднэрт мэдээж хэрвээ эдгээр тодорхой хэмжээний эрсдэл учрах юм бол нөөц төлөвлөгөө хэрэгтэй, шинэ бүтээгдэхүүн хэрэгтэй. Энэ болгоныхоо хөгжүүлэлтэн дээр бол маш сайн ажиллана. Одоо жишээ нь дараагийн блокчейн дээр суурилсан блокчейн бол бидний технологийн дараагийн давалгаа гэж харж байгаа. Тэгэхээр энийг илүү сайн хөгжүүлэх тийм ээ иймэрхүү чиглэлээр ажиллана. Ямар ч байсан үйл ажиллагаагаа бол маш сайн хөгжүүлнэ. Үүнээс гадна бидний экспорт хийдэг чиглэлийг одоо бид нэр технологийн экспортыг хийж сурах хэрэгтэй. Одоо бол бид нэр 200-аад харилцагчтай боловч яг энэ дата төв гэдэг одоо дата өгөгдөл нөөцөлд хадгалт шиг тийм энэ талаар бол туршлага алга байна. Гэхдээ бид нэр гадны орны туршлагуудыг судалж байгаа. Одоо жишээ нь Швейцар бол өөрөө өгөгдөл хадгалтын одоо маш том одоо бас
жишээ мундаг жишээ болчиход байна л да. Хуучин бол санхүүгийн том төв байсан бол одоо жишээ нь дэлхийд ирэх нийт мөнгөний 4% нь физик мөнгө, цаасан зоосон мөнгө, 96% нь электрон мөнгө. Монголын хувьд 7% нь физик мөнгө, бус нь электрон мөнгө. Тэгвэл тэр электрон мөнгө гэдэг байгаа чинь дахиад тэр дата центр дээр байгаа тоо. Тэгвэл Швейцар энд маш их анхаарал эхэлсэн. Хятадын компаниуд China Mobile хүртэл Швейцар датагаа хадгалуулж байна. Тэгвэл бид нарт бас дэлхийд яг энэ хэмжээгээр хадгалах маш том боломжууд байна. Мөн дэлхийн энэ том дата төвүүд энэ Евразийн бүс нутаг буюу энэ Хятад, Орос, Монголын энэ бүс нутаг дээр салбараа байгуулах маш их сонирхолтой байдаг. Тэгвэл хинж мэдээж Хятадд датагаа байршуул, дата центр барихгүй, Оросд барихгүй ойлгомжтой ч улс төрийн дээр нөхцөл байдал, эдийн засгийн бодлого. Тийм учраас Монголд ийм чиглэл бас боломж байгаа учраас энэ чиглэлээр бас их төлөв анхаарч ажиллана. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань мэдээллийн технологийн олон компаниудад бас үлгэр жишээ болох үе, зураг зариг болох үе ярилцлага гэсэн танд баярлалаа. Компанийн цаашдын үйл ажиллагаанд амжилт хүсье. За баярлалаа. Та танаа нэвтрүүлгийн хамт олон бас баярлалаа. Амжилт хүсье.